За. Сайн байцгаана уу? Би нэг ийм application татаад байгаа нэг юм. Гэхдээ ингэж татдаг юм л. За, Play Store. Аа, ингэж татдаг юм билээ. Ингэж. Машин байхгүй багийн. Гэхдээ би өөрийнхөө аккаунт хийгээгүй. Одоо л хийж өөрийнхөө аккаунт. За, би ч гээд за нэг болсон. Оо, юу реклам бэ? За, ингээд хүлээсэн чинь нэг ийм юм гараад ирсэн. Тэгээд үүний окей дарахаар ингэж юм лээ. Би уул нь ингээд өмнө татчихсан байхгүй юу? Өөрийнхөө аккаунт. За, тэгээд дараагийн хүн болохоор өөрийнхөө маркетинг хийсэн. За, хийж одоо өөрийнхөө эрхийн энэ дээр дараад, за, одоо ингээд за ингэж юм билээ. Одоо энийг хүлээн заяа. За, нэг ингэж эхэлчихлээ. За, ингээд би уул нь аккаунтаа ингэж бичсэн. Уул нь би ингэж аккаунтаа буруу бичсэн. Coffee гэнэ үү? За, одоо би өөрийнхөө зургаа солино. Би өмнө нь энэ зургаар сольж байсан байхгүй юу гэсэн чинь үүний юмнууд нь муухай байсан. За, энэ зургаар сольж. Би энийг сонгосон шүү дээ, энийг. За. Байхдаа бүр хөөрхөн байсан юм аа. Одоо дахиад За. Кэмэн тэ. Хүй. Яач юм миний зураг? Ер нь ингэж нээд юм билээ л дээ. Энэ одоо яач юу? Яач вэ энэ одоо? Юм хийж чаддаг. Аа, за, болж байна, болж байна, болж байна, болж байна. Тэд бас би ингэж мэддэг билээ. Хоёр дараад үед ингэж болдог юм. За, bye. Аа, like болон subscribe дараарай. Тэгээд bye..